хоёр албатай. Мөрдөн шалах хилц дороо мөрдөн байцаах албатай байхаар гүйцэтгэх ажлын хилцнийг 2, 3 дугаар тасагтай байхаар ингээд батлагдаж нийт орон тооны дээд хязгаарыг 145 албан хаагчтайгаар баталсан байдаг юм аа. За 2014 оны 1 сарын 24-ний хурлын тогтоолоор прокурорын байгууллагын тухай хууль зарим зүйлийг хүчингү болсон тооцоод эрүүгийн байдлын шийдэх хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийг хэрэгжүүлэх зарим арга хэмжээний тухай гэдэг 22 дугаар тогтоолоор эрүүгийн байдлын шийдэх хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай прокурорын байгууллагын тухай хуулийн зарим зүйл хүчингү болсон тооцох тухай хуулийг 14 оны 1-р сарын 24-нд дагж мөрдөхтэй холбогдуулан Улсын ерөнхий прокурорын дэргэдэх мөрдөн байцаах албыг оронтой төсөв эзэмшиж байгаа үйл хөдлөхөөрөн бусад хөрөнгө техник хэрэгслийн хамт авилгатай тэмцэх газар шилжүүлэх тогтоол гарсан. Үүнтэй холбоотойгоор оронтооны нэгжтэй 47 оронтой ирсэн болов тухайн үе засгийн газрын тогтоолоор оронтой хэмнэх бас нэг шийдвэр гарсантай уялдуулан 20 оронтойг хасч 27 оронтойг нэмж авснаар нийтдээ тухайн үед 172 оронтоотойгоор ажиллахаар ингээд буцаад оронтой нэмэгдсэн байдаг. Үүнээс хойш оронтой бүтцийн хүртэл ямар нэгэн өөрчлөлт оруулгүй явж байгаа. 2017 оны 6 сард үндсэндээ бүтцийн өөрчлөлтийн авилгатай тэмцэх үндэсний хөтөлбөр батлагдсантай холбогдоогоор төрүүчийн бүтцээр авилгатай тэмцэх үндэсний хөтөлбөр хэрэгжүүлэх ажлын алба гэдэг алба нэмэгдсэн. Энэ нь бол нэмэлтээр ямар нэгэн оронтой зохион байгуулалт нэмэгдээгүй тухайн байсан орон тоон дээр зохицуулт хийгээд албаны дарга ахлах ажилтан хоёртойгоор ингээд батлан одоогоор ажиллаж байгаа. Өмнөх 7 оны 12 оны бүтц бол нэгждэр бол өөрчлөлт ороагүйгээр байгаа. За одоогоор бол үндсэндээ 172 ажилтнтайгаар газрын дарга, дэд дарга, хэлтсийн дарга 6, албаны дарга 8, ахлах ажилтан 29, ажилтны 96, туслах ажилтан буюу үйлчилгээний ажилтан 18, үйлчилгээнийх 13, нийт 172 гэдэг ингээд 172 оронтойгоор үйл ажиллагаагаа явуулж байна. За үүнээс тамгын хэлц юуг нь харчлаа та бүхэн тамгын хэлц дээр юу болох вэ гэдэг. За тамгын хэлцийн талаар та бүхэн товч танилцуулъя. Тамгын хэлцийн дарга нэг албаны дарга 2-той, ахлах ажилтан 11, ажилтан 13, туслах ажилтан 18, үйлчилгээний ажилтан энэ дээр жолооч үйлчлэгч бүгд хамрагдаа явдаг. Санхүү аж ахуй алба, аюулгүй байдал, нууцын хяналт шалгалтын алба бол тамгын хэлц дотор харьяалагдаа явдаг юм аа. Тамгын хэлц нь бол үндсэндээ бусад чиг үүргийн байгууллагатай ижил төстэй авилгатай тэмцэх газрын одоо хуулиар хүлээсэн чиг үүргийг хэрэгжүүлэх өдөр тутмын үйл ажиллагааг тасралтгүй шуурхай хэвээ явуулах нөхцөл бололцоог нь хангах, байгууллагын үйл ажиллагаа төлөвлөгөө боловсруулалт тайлгнах явцад хяналт тавих, хяналт шүмжлэгээ хийх зөвлөмж өгөх. Байгууллагын гадаад харилцаа хамтын ажиллагааг өргөжүүлэх, гадаад улс орны ижил төстэй байгууллага болон олон улсын байгууллагатай хамтран ажиллах, төрийн албаны стандартыг хэрэгжүүлэх ажлыг зохион байгуулах, арга зүйн дэмжлэг үзүүлэх. Байгууллагын төсөв санхүү төсвийн хуулийн дагуу захиран зарцуулах, тайлан мэдээ гаргах, аж ахуйн үйл ажиллагаа эрхлэн гүйцэтгэх гэдэг. Байгууллагын аюулгүй байдлыг хангах, төрийн болон байгууллагын нууцын хууль хэрэгжүүлэх ажлыг зохион байгуулах, хяналт тавих, зөвлөгөөх, дэмжлэг үзүүлэх гэсэн үндсэн чиг үүрэгтэйгээр тамгын хэлц ажилладаг. Үүн дотор гадаад харилцааны талаар товч танилцсан. Одоогоор бол байгууллагын хувьд гадаад харилцааны чиглэлээр нэгдсэн үндэсний байгууллагын мансууруулах бодисгийн зэрэгтэй тэмцэх байгууллага, нүүбийн хөгжлийн хөтөлбөр, Дэлхийн банкны хамтарсан стар санаачлаг, авилгын эсрэг олон улсын актив, авилгатай тэмцэх байгууллагуудын олон улсын холбоо, бүгд найрамдах Хятад ард улсын ардын дээд прокурорын газар, бүгд найрамдах Хятад ард улсын авилгаас өрсөн сэргийлэх товчоо, бүгд найрамдах Солонгос улсын авилгын эсрэг эрхийн хороо, Тайландын ванд улсын авилгын эсрэг үндэсний хороо, эдийн засгийн хамтын ажиллагаа, хөгжлийн байгууллага, Европын аюулгүй байдал хамтын ажиллагааны байгууллага, Дэлхийн банк, Азийн сан, Азийн хөгжлийн банк зэрэг олон улсын байгууллага, гадаад орны авилгатай тэмцэх ижил төстэй байгууллагатай хамтран авилгын гэмтрийг мөрдөн шалгах, авилга ашиглалтын өрчсөн зэргийлэх, албан агчдыг сурган дадлагжуулах, чадварчуулах чиглэлээр одоо гадаад харилцаагаа өргөжүүлэн хамтран ажиллаж байгаа. За байгууллагын хувьд товч та бүхэнд байгууллагын төсвийн хэмжээг ямар шиг байдалтайгаар сүүлийн 5 жилийн байдлаар товч харуулаад 13 оноос хойш үндсэндээ 17 онд бол 16 онд бол 8.6 тэрбум төгрөгийн төсөв батлагдсан. Энэ жилийн хувьд бол 17 онд 9.2 тэрбум төгрөгийн төсөв батлагдсан байгаа. Энэ жилийн хувьд 851 сая төгрөгийн хөрөнгө оруулалтын ажил энэ дээр багтаж орсноор өнгөрсөн жилээс арай тийм өссөн дүнтэй харагдаж байгаа. Босгол зардлын хувьд бол
үндсэндээ нодлонгийнхтэй ижил хэмжээний арай жоохон бага 300 сая төгрөгөөр бол батлагдсан байдгийг. 16 онд бол урсгал зардал 8.6 тэрбумаар 17 онд бол 8.3 тэрбум төгрөгөөр үндсэндээ урсгал зардал батлагдсан байгаа. Хөрөнгийн зардлын хувьд бол хөрөнгө оруулалтнаа төсвийн хөрөнгө оруулалтаар хийгдсэн ажил гэдэг юм бол үндсэндээ 2015 онд 300 сая төгрөгийн ажил тавигдсан байдаг. 16 онд бол хөрөнгө оруулалтаар ажил тавигдаагүй. Төсвийн хөрөнгө оруулалт улсын төсөвтэй холбоотойгоор бас нэг 17 онд бол 851 сая 400 төгрөг тавигдсан. Энэ олон нийтийн төвийг бий болох энэ дээр нэг байрны засвар үйлчилгээ, засварын ажилдаа их засварын ажилдаа холбогдсон тавигдсан зардал байгаа. Энэ зардал үндсэндээ 99% гүйцэтгэлтэй бараг одоо төв ажилдаа бэлэн болсон байгаа. Ингээд та бүхэнд баярлалаа тавьж хамгаалцсан байгууллагын талаар гэсэн үнэлэлт юм байна. Дараа нь тэгээд асуулт тэгвэл асуулт хариултын юм дээр тавьж хэлцүүлээ явчаа. За үүний дараагаар авилгатай тэмцэх үндэсний хөтөлбөрийг хэрэгжүүлэх ажлын албаны дарга Доломсрын дарга та бүхэн авилгатай тэмцэх үндэсний хөтөлбөр түүнийг хэрэгжүүлэх үйл ажиллагаа олон нийтийн дэд зөвлөлийн үйл ажиллагаа байгууллагын үйл ажиллагаанд дах олон нийтийн хяналт гэсэн. За та бүгдийн амрыг ирээ. За авилгатай тэмцэх үндэсний хөтөлбөр өнгөрсөн жил 2016 оны 11-р сарын 3-ны өдөр улсын хурлын 51-р тогтоолоор батлагдсан. За энэ хөтөлбөрийг бол удаан хэлсэж баталсан бид мэдж байгаа. Яг л 2010 оноос хойш бид нэр үндсэндээ 6 жил бол хөтөлбөр стратегикгүйгээр хуулийн хүрээнд ажиллаж ирсэн байгаа. За одоо ингээд үндэсний хөтөлбөр батлагдсанаас хойш эх 6 жилийн одоо улсын хэмжээнд авилгатай тэмцэх авилгаас үрсэн сэрэх чиглэлээр барьж ажиллах юм бодлого стратегтэй болсон гэсэн үг байнамаа. За энэ хөтөлбөрийг батлагдсны дараагаар засгийн газраас авилгатай тэмцэх үндэсний хөтөлбөрийг хэрэгжүүлэх арга хэмжээний төлөвлөгөөг батлах ёстой байсан. За энэ төлөвлөгөөг батлуулахын тулд бид нар бас улс орны хэмжээнд олон талт арга хэмжээнүүдийг зохион байгуулж иргэд төрийн байгууллага, төрийн бус, хэвлэл мэдээлэл, хувийн хвшлийн төлөөллийн саналыг авч тодорхой хэлцүүлгүүдийг зохион байгуулад улсын хэмжээнд бас авилгын эсрэг үндэсний чуулганыг зохион байгуулж 4 салбар уралдаанд хүмүүсээс гарсан саналуудыг нэгтгэж байгаад ингээд энэ арга хэмжээний төлөвлөгөөг батлуулсан. Арга хэмжээний төлөвлөгөө бол 2017 оны 4-р сарын 12-ны өдрийн 114-р тогтоолоор батлагдсан байгаа. За энэ хөтөлбөр төлөвлөгөөнд тусгагдсан олон одоо арга хэмжээг бид хэрэгжүүлэхээр ажиллаж байгаа. 2 3 слайд нэ. За энэ 6 жилийн хугацаанд хэрэгжиж байгаа авилгатай тэмцэх үндэсний хөтөлбөрийн хувьд бол 2 үе шаттай. За 3 жилээр үе шат нь бол тогтогдоод явж байгаа. За эхний 3 үе шат бол одоо 2017-оос 2019 онд тэг үлдсэн 3 жил нь бол 22 онд хэрэгжээд 23 онд бид 6 жилийн хөтөлбөрийн үйл ажиллагааг олон нийтэд бөгөөд улсын хуралд тайлбарж танилцуулах юм мэдээлэх юм байнамаа. За хөтөлбөрт тусгагдсан олон арга хэмжээнээс буюу одоо энд та бүхэн харж байна 216 арга хэмжээ тусгагдсан байгаа. За энэ арга хэмжээний нэлээд бас хэсэг нь бол энэ олон нийттэй харьцах, олон нийтийг авилгын эсрэг үйл ажиллагаанд татан оролцуулах, олон нийтийн хяналтыг дээшлүүлэх, сайжруулах талаар тусгагдсан байгаа. За төрийн бас байгууллагуудын болон хувийн хэвлэл мэдээллийн байгууллагуудыг бас онцлог тусгаалсан бүлгүүд болгож ингэж арга хэмжээг төлөвлөсөн. Тэгэхээр та бүхэн бас дараагийн удаа авилгатай тэмцэх үндэсний хөтөлбөрийн талаар бас юу тусгагдсан, ямар арга хэмжээнүүд хэрэгжиж байгаа юм бэ, юу хэрэгжүүлэх юм бэ гэдэг талаар тодорхой мэдүүлгийг цаг гаргаж авч болно. Энэ удаад бол зөвхөн одоо олон нийтийн зөвлөлийн гишүүд та бүхэн ирсэн учраас олон нийтийн хяналт, олон нийтийн оролцоог дэвшүүлэхтэй холбоотой тусгагдсан асуудлыг хөндөд товчхон танилцуулчих. Тэгэхээр авилгатай тэмцэх газрын дэргэд бол үндсэндээ 2 зөвлөл ажиллаж байна гэж хэлж болохоор байгаа. За хөтөлбөрийг суйрлаад. За нэгдүгээр зөвлөл бол та бүхний буюу одоо ерөнхийлөгчийн зарилгаар байгуулагдсан олон нийтийн зөвлөл байгаа. За олон нийтийн зөвлөл 2007 оноос эхлээд үйл ажиллагаа явуулж байгаа. Авилгын эсрэг хууль заасан тийм ээ. Ийм 3 төрлийн үйл ажиллагааны хэлбэрээр ажиллаж байгаа. За нэгдүгээрт мэдээж авилгатай тэмцэх чиглэлээр тийм ээ хамгийн гол нь иргэдийг
авилгын эсрэг энэ үйлсэд татан оролцуулах иргэдийн санаа бодлыг тийм ээ юу болж байгаа юм бэ? Юу хүсэж байгаа? Цаашд авилгалын чиглэлээр юу хиймээр байгаа юм бэ гэдэг чиглэлээр энэ санаа бодлыг олон авилгалын тэмцэх газарт хүргэх. За 3 дугаарт бол авилгын нөхцөл байдал ямар төвшөнд байгаа юм? Энийг одоо яамар байна гэсэн талаар зөвлөмж өгөх. Мөн авилгалтай тэмцэх хууль тогтоомжийн хэрэгжилтийн талаар тодорхой зөвлөмжийг авилгалтай тэмцэх газарт хүргэх хэмжээг үргийг хэрэгжүүлсээр ирсэн байгаа. За үүнээс гадна мөн авилгын эсрэг хуульд нэмэлт өөрчлөлт орж авилгалтай тэмцэх авилгын олон нийтийн зөвлөл бол авилгын эсрэг соён гэрүүлэх чиглэлийн ажлуудад бол тодорхой хяналтыг тавих боломжинд бүрдсэн байгаа. Өөрөөр хэлбэл гэмт хэргийн талаар буюу хэрэг бүрдгэлт мөрдөн байцаалт гүйцэтгэх ажлын талаар явуулж байгаа үйл ажиллагаанд бол ямар нэгэн хяналт тавих боломж бол хууль тогтоомжийн өрөөнд олгогдоогүй. Зөвхөн олон нийтийг соён гэрүүлэх, хөрсөн сэргийлэх талаар бол та бүхэн тодорхой хяналтыг бол тавьж ажиллах боломжтой байгаа. За нөгөө талаас бол олон нийтийн дэд зөвлөл гэж манай байгууллага бас хамтарч ажиллахаар ингээд орж ирсэн байгаа. Энэ юу гэхээр гэмт авилгын эсрэг хуульд бас төрийн бас байгууллага олон нийтэд дэмжих чиглэлээр олон тодорхой заалтууд байж байгаа. Гэмт хэрэгээс урьдчилан сэргийлэх хуульд бас тодорхой заалт байна. Тодорхой төрлийн гэмт хэрэгээр бас гэмт хэрэгээс урьдчилан сэргийлэх зөвлөлийн дэргэд тодорхой одоо ийм олон нийтийн зөвлөлийг байгуулж ажиллаж болно гэсэн заалтууд байгаа. За мөн ерөнхийлөгчийн баталсан гэмт хэрэгээс урьдчилан сэргийлэх ажлыг зохицуулах зөвлөлийн ажиллах журамд нь бас ийм зөвлөлийг байгуулж ажиллахаар тусгасан байгаа. За хамгийн гол нь авилгалтай тэмцэх үндэсний хөтөлбөрт 4.1-ийн 7-гийн 4 өөрөлдвөл энд бол орон нутгийн гэмт хэрэгээс урьдчилан сэргийлэх ажлыг зохицуулах зөвлөлийн дэргэд за мөн яам агентлагийн дэргэд авилгаас урьдчилан сэргийлэх олон нийтийн хяналтын дэд зөвлөлийг байгуулж ажиллуулнаа гэдэг ингээд заасан байна. За энэ 6 жилд бол бид иргэдтэй олон нийттэй ажиллах бол чухал олон ажлууд тусгагдсны дагуу олон нийтийн дэд зөвлөл энэ ажлыг АТГ-тэй болон өөр бусад хүмүүстэй хамтарч зохион байгуулах юм байнамаа. За энэ олон нийтийн дэд зөвлөл бол хууль зүйн дотоод хэргийн сайдын буюу одоо гэмт хэрэгээс урьдчилан сэргийлэх ажлыг зохицуулах зөвлөлийн дарга мөн АТГ-ийн даргын хамтарсан тушаалаар үйл ажиллагааныхын журам батлагдсан. За энэ журмаас гадна улсын хэмжээнд одоо ямар тооны ямар нэгжээр хэдэн хүн ажиллах вэ гэдэг тоог бас энэ тушаалаар тогтоож өгсөн байгаа. За энэ тогтоол энэ журмын дагуу бол улсын хэмжээнд ажиллаж байгаа хүмүүсийг 19 нийт 41 нэгжээр 108 хүн ажиллах юм байна. Энэ түрүүн хэлсэн тийм ээ орон нутагт буюу 21 аймагт яам агентлагуудыг заримыг нь ижил төстөө чиг үүрэг хэрэгжүүлдэг, зарим яамдын одоо эрхлэх асуудлын хүрээнд байдаг агентлагуудыг нэгтгэхэд энэ төр зохион байгуулаад 41 нэгжээр 108 хүн ажиллана. Нэг нэгжээр ойролцоогоор 3 хүн ажиллахаар байгаа. За энэ 3 хүнийг юу хийх юм бэ? Ямар чиглэлийн ажлыг явуулах юм бэ гэдгийг бол энэ хамтарсан тушаалаар баталсан журам тодорхой заагаад өгсөн байгаа. За тэгээ бүхэн энэ оронтой баталсан болон энэ журамтай танилцах бүрэн боломжтой байгаа. Их таад үзээрэй. Тэгэхээр олон нийтийн дэд зөвлөл баг юу хийх юм бэ гэдгийг бас та бүхэн тодорхой тавчхан ингээд хэлж өгье гэж бодож байна. Энэ за тэгээд энэ 3 хүн маань нэгдүгээрт бол энэ альва одоо төрийн байгууллага албан тушаалтнаас гаргаж байгаа шийдвэр одоо ил тод нээлттэй байдлыг хэрхэн хангаж байгаа юм тийм ээ хууль тогтоомжид нийцэж гин үгүй юу нийтийн албан тушаалтнууд ёс зүйгээ одоо хэр яаж барьж ажиллаж байгаа ёс зүйн зөрчилд дутагдалд орж байгаа зүйл байна уу за хүн сурталч хэрэгдэл юу вэ тэрийг арилгах талаар одоо ямар ажлыг зохион байгуулах шаардлагатай байна гэдэг чиглэлээр юм хяналтыг хэрэгжүүлэх юм байна за нөгөө хоёр дахь хүн бол төсөв санхүүгийн худалдаа авах ажиллагааны хууль тогтоомжийн хэрэгжилт ямар төвшөнд байна ил тод нээлттэй байдлыг хангаж чадж байна уу олон нийтийн оролцоо төр хэр явагдаж байгаа юм бэ гэдэг чиглэлээр үйл ажиллагаагаа журмын дагуу явуулнаа. 3 дахь хүн бол та бүхэн мэдж байгаа манай байгууллага хөрөнгө оруулалтын мэдүүлгийг нийтийн албанд орох гэж байгаа хүмүүсээс нэр дэвшигчдээс бас урьдчилсан мэдүүлгийг авч хинжээдэг. Тэгэхээр энэ чиглэлийн үйл ажиллагаан дээр хамтарч ажиллах юм байгаа. Нийтийн албан тушаалтны хувийн ашиг санааны эрхлэлийн болон хөрөнгө оруулалтын мэдүүлэгт иргэд олон нийтийн хяналт тавих, мэдээллийг хүргэх, энэ мэдээлэл авах эрхээ эдлэгтэн дэмжлэг үзүүлэх зорилгоор ингээд үйл ажиллагаа явуулнаа. Тэгээ энэ талаар дэлгэрэнгүй мэдээллийг та бүхэнд бас өгж болно. Олон нийтийн дэд зөвлөл аль аль нь бол мэдээж
иргэдийн тийм ээ хүсэж байгаа зүйл санаа бодлыг АТГ-д хүргэх талаар буюу одоо иргэд АТГ байгуулах хоёрын хооронд гүүр болон ажиллах юм чухал зорилготой үүрэгтэй байгуулах учраас бас олон нийттэй харьцах талаар бол тодорхой үйл ажиллагаанууд бас уялдах боломжтой. Гэхдээ олон нийтийн дэд зүйл бол яг тухайн байгууллага дээр очиж тухайн байгууллага дээр үйлчлэгээ хүртэж байгаа иргэдтэй албан хаагчтай нь бол тулж ажиллах юм боломж журмаараа олгогдсон байгаа. За харамсалтай нь олон нийтийн зөвлөлийн гишүүдийн хувьд бол байгууллага дээр очиж хүрч ажиллах тийм ээ АТГ-ийн чиглэлийг хэрэгжүүлэх юм хяналттай байх юм боломж бол байхгүй. Одоо ямар одоогийн байдлаар бол зөвлөмж өргүүлээд АТГ-тэй ажиллах тодорхой төрлийн түрүүний хэлсэн тийм ээ чиг үүрэгтээр хяналттай байх чиглэлээр ажиллах юм боломжтой байгаамаа. Гэмт хэрэгээс урьдчилан сэргийлэх ажлыг зохицуулах зөвлөлтөй бол олон нийтийн дэд зөвлөл мал нягт хамтын ажиллагаатай ажиллана. Гэхдээ хараат бус үйл ажиллагаа явуулна. Яагаад тэгэхээр олон нийтийн дэд зөвлөлийн гишүүд бол авилгын эсрэг авилгатай тэмцэх чиглэлээр ажиллаж байгаа юм байгуулах хүмүүс учраас нэн төрөнд бол нөлөөнд автахгүй байх тухайн байгууллага дээр шударгаар ажиллах юм тийм ээ үндсэн чиглэлтэй учраас санхүүжилт буюу одоо урамшууллын асуудлыг шийдвэрлэхдээ бас энэ талыг харж үзсэн байгаа. Гэмтэрээс урьдчилан сэргийлэх зөвлөлтөө ямар нэгэн мөнгө төгрөгийн асуудалгүй буюу одоо тэндээс урамшуул мөнгө авч ажиллахгүй хэрвээ эргээд тэр хүмүүсээс салинжаад явах юм бол нөлөөнд навтаад тийм ээ хараат бус байдал нь алдагдана гэж үзэж байгаа учраас улсын хэмжээнд ажиллаж байгаа энэ хүмүүсийн урамшууллыг нэгдсэн журмаар улсын төсөвт бол АТГ олгож АТГ тэр хүмүүст өгч яхаар ингэж тусгасан байгаамаа. За баярлалаа. Дараагийн сонирхсан асуулт байл дараа асууаарай. За баярлалаа. Одоо урьдчилан сэргийлэх соёнгийн үйлчлэгчийн дараа баярхуу тав. Товч мэдээлэл. За самбай цанаа та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргье. За урьдчилан сэргийлэх соёнгийн гэр бүл хэлсэн авилгын эсрэг хуулийн 18-ийн 1 зайсан авилгаас урьдчилан сэргийлэх олон нийтийн соён гэрүүлэх авилгатай тэмцэх газрын үндсэн чиг үүргийг хэрэгжүүлж байгаа нэгж. За өнгөрсөн хугацаанд авилгын эсрэг хууль тогтоомжийн хэрэгжилтийг хангуулах иргэд олон нийтэд авилгын эсрэг шударга ёсны үзэл санаа төлөвшүүлэх, авилгын хорогнолыг сурталчилан таниулах, соён гэрүүлэх, авилгад өртөх эрсдэлтэй зорилт бүлэг салбар нэгжид тусгаасан хөтөлбөр хэрэгжүүлэх, төрийн үйлчлэгээний ил тод нээлттэй хүнд сурталыг багасгах, авилгад өртөх боломжийг багасгах, авилгатай тэмцэх үйл ажиллагаанд иргэний нийгэм хувийн хвшлийн оролцоог хангах чиглэлээр бас тодорхой төрлийн ажлуудыг хийж гүйцэтгэж ирсэн. За цаашид ер нь авилгатай тэмцэх, авилгаас урьдчилан сэргийлэх, олон нийтийн соёнгийн гэрүүлэх үйл ажиллагаанд иргэд олон нийтийн оролцоо зайлшгүй нэн чухал юм байна. Энэ чиглэлээр бид нар бас энэ чиглэлийг ер нь өмнө нь ч бас авч хэрэгжүүлж байсан. Энэ удаад бид нар бас 2016 оны 11 сард авилгатай тэмцэх үндэсний хөтөлбөр батлагдсантай холбогдуулаад үйл ажиллагаанд бас тодорхой төрлийн зохион байгуулалтын арга хэмжээ авч багаар ажиллаж эхэлсэн байгаа. За тэр та бүхэн дээрсэн слайдн дээр одоо дурдсан байгаа. Нийтдээ манай хилцс 14 хүний бүрэлдэхүүнтэй бас өнгөрсөн 10 жилийн хугацаанд ажиллаж ирэхдээ бас тодорхой зорилттой бүлгүүд, төрийн байгууллагууд орон нутагт чиглэж ажиллаж байсан. За энэ зохион байгуулалтын өөрчлөлт хийснээр бид нар тодорхой төрлийн үр дүнд хүрсэн хөтөлбөрийг сурталчлах, зөвлөн туслах, сургалт зохион байгуулах, олон нийтийн дэд зөвлөлийг сонгон шалгаруулах чиглэлээр өнгөрсөн оны 11 сард 21 аймагт 5 суманд 2017 оны 3 сараас 5 сарын хүртэл яам, агентлаг, төрийн байгууллагууд, төрийн өмчт үйлдвэрийн газрууд зэрэг нийтдээ 96 байгууллагад хүрч ажилласан. За мөн эхний хагас жилийн байдлаар зорилтод бүрлэгд чиглэсэн 130 удаагийн сургалт зохион байгуулж нийтдээ давхардсан тоогоор 9118 хүнд яг танхимын одоо сургалтын чиглэлээр мэдээлэл өгч ингэж ажилласан байгаамаа. За хөтөлбөр батлагдсан энэ 16 оны манай үйл ажиллагаатай холбоотой тайлан мэдээнүүд манай байгууллагын вебсайт дээр байж байгаа. Үүнээс хойш 2016 онд манайх бас тодорхой төрлийн арга хэмжээ авч хэрэгжүүлсэн. Үүний заримаас нь дурдвал за энэ 21 аймагт ажилласан 12 сард авилгатай тэмцэх 12 сарын 9-ний өдөр авилгын эсрэг олон улсын өдрөөр авилга ба хүний эрх сэдвт баг хурлыг зохион байгуулсан. 2017 оны 1-р сард авилгын эсрэг үндэсний чуулганыг зохион байгуулж олон улсын болон энэ олон нийтийн оролцоог хангаж энэ чиглэлээр туран дулам суран дарга төвчөнд ордсон энэ хөтөлбөрт тусгасан саналуудыг
За 2017 оны 3 дугаар сард авилгатай тэмцэх үндэсний хөтөлбөр ба төрийн байгууллагуудын хамтын ажиллагаа сэдвт хилцүүлэг зохион байгуулсан. 2017 оны 3-аас 5 сард яам агентлаг төрийн өмчт үйлдвэрийн газруудад манай багууд 7 ажлын хэсгүүд гарч ажилласан. За одоо энэ авилгатай тэмцэх авилгаас суртан сэргийлэх олон нийтийг соён гэгэрүүлэх чиглэлээр нийтдээ 27 олон улсын байгууллага 26 төсөл хөтөлбөр одоо ингэж хамтарч ажиллаж байна. За та бүхэн одоо өнөөдөр бидний энэ хорол зохион байгуулж байгаа олон нийтийн төв. За дараагийн асуудал нь товчхон цаг багаагаа учраас товчхон мэдээлэл өгөөд слайдн дээр бас зарим мэдээллүүд нь дэлгэрэнгүй байгаа. За авилгатай тэмцэхэд олон нийтийг идэвхтэй оролцуулах чиглэлээр манайх энэ олон нийтийн төвийг өнгөрсөн онд нас эхлээд засаж байгуулж ингэж ажиллаж байна. Авилгын хороо аюулыг ухуулан таниулах, авилгыг үл төвч хүслийг төлөвшүүлэх, авилгаас хөдлөн сэргийлэх, соён гэгэрүүлэх үйл ажиллагааны хүрт хэмжээг нэмэгдүүлэх, авилгатай тэмцэхэд иргэд олон нийт төрийн болон төрийн бус байгууллагын оролцоог нэмэгдүүлэх, авилгатай тэмцэх хэрэгцсэн орчин болон авилгатай тэмцэх газрын үйл ажиллагааг сурталчилан таниулах, иргэдэд мэдээлэл түгээх зорилго бүхий олон нийтийн төвийг одоо байгуулад үйл ажиллагааг нь эхлээд ингээд бэхжүүлэх чиглэлээр ажиллаж байна. За төв нь авилга ашиг сонирхлын зөрчил, авилгын гэмтэрэгт нүүр тулсан үед түүнийг илчлэх, иргэдийн соёл, хууль зүйн эрхийг таниулан төлөвшүүлэх, болон холбогдох мэдээллийг түгээх замаар иргэдийг чадваржуулах, олон нийтэд үзүүлж байгаа төрийн үйлчлэгэнд үр нөлөөтэй хөндлөнгийн хяналт оролцоог бий болгохыг ингэж дэмжиж ажиллах зорилготой. За олон нийтийн төв нь авилгатай тэмцэх газрын өдөр тутмын үйл ажиллагаа буюу хэрэг бүртгэлт, мөрдөн байцаалт, гүйцэтгэх ажлаас бусад үйл ажиллагаатай иргэд хуулийн хүрээнд чөлөөтэй танилцах боломжийг бүрдүүлэх, шаардлагатай мэдээлэл авалгаа тусалцаа зөвлөгөө өгч ажиллах, авилгын эсрэг хууль тогтоомжийг таниулах, авилгын нийгмийн хороо аюулыг ухуулан таниулах чиглэлээр сургалт сурчлагын ажлыг тасралтгүй зохион байгуулах, иргэд олон нийтийг оролцуулан тодорхой сэдвээр хилцүүлэг, уулзалт зохион байгуулах, авилгатай тэмцэх газар зохион байгуулсан арга хэмжээний талаарх мэдээллийг тогтмол нээлттэй хүргэж байх, авилгын эсрэг хууль тогтоомжийг үр дүнтэй хэрэгжүүлэхэд төрийн байгууллага албан тушаалтныг арга зүйн зөвлөгөө өгөх, төрийн байгууллагуудын албан тушаалтны хувийн ашиг сонирхлын мэдүүлэг, хөрөнгө орлогын мэдүүлэг, бүртгэх хадгалах үйл ажиллагаат эрх бүхий хадгалах, эрх бүхий албан тушаалтныг чадваржуулах, өдөр тутмын удирдлагаар хангах. За 1819-69 дугаарын утас болон өргөдөл хөндлөл мэдээллийг хүлээн авч иргэдэд хариу өгөх, зөвлөгөө өгөх чиглэлээр ажиллахаар ингээд төлөвлөд үйл ажиллагаа эхлээд явж байна. За зохион байгуулалтын хувьд бол ийм байгаа та бүхэн тараасан слайдн дээр бас тодорхой чиглэлээр ингээд дэлгэрэнгүй харуулсан байгаа. За арга зүйн зөвлөгөө өгөх гэж жишээлбэл авилгын шалтгаан нөхцөлийг арилгах, хүн сурталч хэрэгтлийг багасгах, авилгын эрсдлийг тодорхойлох, ил тод байдлыг хангах, авилгын хор хөнөөлийг арилгах, соён гэгэрүүлэх чиглэлээр тодорхой ус зорилттой бүлгүүд рүү чиглэсэн үйл ажиллагааг энэ олон нийтийн төв дээрээ түшиглэж зохион байгуулж явах юм байнамаа. За олон нийтийн төвийн үйл ажиллагааны талаар улиралаар төлөвлөж тухай бүр тогтмол мэдээлэл өгч ингэж ажиллахаар төлөвлөсөн байгаа. За дараагийн асуудал энэ олон нийтийн зөвлөлийн талаар түрүүн бас судалгаа шинжилгээний албаас жаргалаа ахлах гэсэн судалгаа шинжилгээний албаас хийгддэг судалгаатай холбоотойгоор товч мэдээлэл тавьж. Сайн байна уу? Судалгаа шинжилгээний албаны урьдчилан сэргийлэх хилцээхэн доор та бүхэн харсан байх юу яадаг байгуулагдсан. Нэг дарга, нэг ахлах ажилтан, хоёр ажилтнтай үндсэндээ дөрвөлээ ажилтдаг байгаа. Тэгээ авилгын эсрэг хуулинд хоёрч том судалгааны ажлыг хийх ёстойгоор заасан байдаг. Тэгээ үндсэн чиг үүргийнхээ хүрээнд одоо энэ авилгын эсрэг авилгын одоо бодлогын хэрэгжилт өнөөдөр ямар түвшинд байгаа, цаашид одоо ямар арга хэмжээ авч хэрэгжүүлвэл зохихын гэсэн чиглэлээр хэд хэдэн тогтмол хийгддэг судалгаанууд байж байгаа. Шударга байдлын үнэлгээ, улс төр хууль хяналтын байгууллагын хүрээнд авилгын төсөөлөл, хүүхдийн шударга байдлын судалгаа гэдэг ингээд 3 судалгааг бол тогтмол бид нар хийж байгаа. Үүнээс гадна тогтмол бид нар
авилгатай тэмцэх газар ирж байгаа одоо нөгөө иргэд аж ахуй нэгж байгууллагаас одоо манай байнга өргөдөл гомдол мэдээлэл ирж идэг. Өргөдөл гомдол мэдээллийн шинжилгээс хар бүр улирал жилээр идэр хийж үнэлэлт өгнөлт өгж ямар одоо иргэд болон аж ахуй нэгжүүдэд хүндрэл учраад байгаа. Манай байгууллага хэрхэн шийдэж байгаа одоо тэгээ цаашид ямар арга хэмжээ авч шийдвэр хэрэгжүүлвэл зохихгүй өдр гэсэн талаар ингээд бид нар судалгаа хийдэг байж байгаа. Дээрээс нь хувийн ашиг сонирхлын мэдүүлгийн судалгаа хийж байгаа. Сар бүр улирал жилээр бусад одоо гадаад улс орн, гадаад олон улсын байгууллагууд энэ авилгын чиглэлээр, авилгын шалтгаан нөхцөлийг одоо арилгах чиглэлээр бусад гадаад улс орнуудын ижил төстэй одоо хийгддэг судалгаанууд одоо хууль тогтоомжид хийгддэг шинжилгээ зэргийг бид нар бас одоо цуглуулж авч орчуулж албаныхаа хэрэгцээнд тараах улмаар цаашлбар олон нийтэд түгээх зорилгоор орчуулж жижиг гарын авлага хэлбэрээр эдгээр танилцуулдаг байж байгаа. Гэх мэтчлэн судалгааны ажлуудыг хийдэг байж байгаа. Нөгөө минут таарахгүй бүр сандарчлаа. Судалгаа шинжилгээний чиглэлээр асуух юм байвал асуугаарай. Баярлалаа. За баярлалаа. Хянч шалгалтын шинжилгээний хэлтсийн дарга Хашаатар дарга 5 хүнд албан тушаалны хөрөнгө оруулалтын мэдүүлэл. За 5 зүйн зөрчлийн талаар мэдээлэл өгнө. Амгалан айлтгая. За хянч шалгалтын шинжилгээний хэлтсийн талаар товч танилцуулга өргүүлье. За хянч шалгалтын шинжилгээний хэлтсийн дарга 1, хянч шалгалтын албаны дарга 1, мэдүүлгийн бүрдүүлэлтийн албаны дарга 1, ахлах ажилтан 3, ажилтан 15 сар гэсэн бүтцтэйгээр үйл ажиллагаа явуулж байна. За манай хэлтсэн үндсэндээ 4 чиглэлтэй улсын хэмжээнд хөрөнгө оруулалтын мэдүүлгийн бүрдүүлэлтийн үйл ажиллагааг нэгтгэн боловсруулах, за тэдгээр дүн шинжилгээх, түүнийг зохион байгуулах үйл ажиллагаа. За хоёрт нийтийн албанд хамдагдахаар нэр дэвссэн этгээдийн хувийн ашиг сонирхлын мэдүүлгийг хянах. За урд ажил нь хуулийн үйлчлэлт хамрах албан тушаалтнуудын хөрөнгө оруулалтын мэдүүлгийг шалгах, авилга ашиг сонирхлын зөрчилтэй холбоотой иргэдээс ерөөсөө өрөөл гомдлыг хуулийн хүрээнд шалгах хянах үйл ажиллагааг зохион байгуулах юм 4 үндсэн чиглэлтэй. За энэ слайдн дээр харагдж байна. Мэдүүлгийн бүрдүүлэлтийн сүүлийн 5 жилийн байдлаар хүлээн авсан 5 үзүүлэлтийг харуулж байна. За 2012 онд 47142 албаа хүчин мэдүүлэг гаргаж байсан бол одоо 2016 оны байдлаар 39742 болсон. Мэдүүлгийн бүрдүүлэлтийг бол манай хэлц сүүлийн 5 жилийн байдлаар 99.9%-аар хүртэл зохион байгуулж бүртгэж авч байна. За хөрөнгө оруулалтын мэдүүлгийн бүрдүүлэлтийг 2007 оноос эхлүүлэн гаргаж авсан. За мэдүүлэг гаргагчдын бүтцийг энд харуулж байна. Төрийн захиргааны албаа хаагчид бол 26 орчим хувьтай. За төрийн тусгай албаа хаагчид 22%-тай. Төрийн өндөр албан тушаалтан, улс төрийн албан тушаалтан, төрийн үйлчилгээний бусдаг сэнгэ хувьдын бид нар хуулиар гаргасан байна. Бүтцийн хувьд харагдахад. За мэдүүлгийн бүрдүүлэлтийн тогтолцооны хувьд за төрийн захиргааны болон орон нутгийн төв байгууллагын 109 төв байгууллагыг түшиглэж эрхвээ албан тушаалтнууд 1570 албан тушаалтны хүчээр хөрөнгө оруулалтын мэдүүлгийг бид нар бүртгэж авдаг. Дан ганц авилгатай тэмцэх газрын албаа хаагчид хөрөнгө оруулалтын мэдүүлгийг бүртгэж авах ажлыг зохион байгуулдаг. Энд бол бас төрийн захиргааны болон орон нутгийн төв байгууллагуудын эрхвээ албан тушаалтнуудын хүчийг бид нар ашиглаж хамтран зохион байгуулдаг гэж ойлгож байна. За энэ дээр мөн хөрөнгө оруулалтын мэдүүлгийг авч эхэлснээс хойш 2013 оноос цахим хэлбэрч шилжүүлсэн. Хуучин бид нар бол цаасаар авдаг гэсэн. Цахим хэлбэрч шилжүүлэхдээ мөн давхар цаасаар авч баталгаажуулж энийг хяндаг байсан. 2017 оны 1 сарын 3-ны Улсын хурлын хууль зүйн байнгын хорооны чуулганаар баталгааны маягт гэж бид нар батлуулсан байгаа. Энэ баталгааны маягт нь ямар учиртай юм бэ гэхээр цаасаар өгч байгаа төрийн албан хаагчид
нэг хөрөнгө орлогын мэдүүлэг гаргахад 13 орчим хуудас ингээд цаас бүрдүүлж гаргадаг. Энийг бид нэр цахим хэлбэрээр аваад цахим хэлбэрээр та энэ хөрөнгө орлогын мэдүүлгийг үнэн зөв гаргасан гэж тухайн албан тушаалтан өөрөө баталгааны маягтан дээр бүгж өгөөд тэрийг их хуваараа бид нарт түргүүлнэ. За өөрөө бол цахимаар хүлээлгэж өгч ингэснээр бол бид нар бол цаас цаг хугацаа маш их хэмнэлтийг гаргаж байгаа бидний бас нэг давуу тал болж ажиллаж байгаа. За энэ сая би баталгааны маягтын талаар яллаа. За авилгын эсрэг кодын 14-ийн 1 зааснаар албан тушаалтнуудын 5 жилийн хөрөнгө орлогын мэдүүлгийг цахим сүлжээнд байршуулж байгаа. За энд 2017 оны байдлаар төрийн өндөр албан тушаалтан 242 албан тушаалтны хөрөнгө орлогын мэдүүлгийг EICC гэмээ хасхом EICC гэмээ гэсэн сайтуудаар олон нийтэд хурангуулсан хэлбэрээр бид нар хөрвүүлж ажиллаж байгаа. За энд бид нар хөрөнгө орлогын мэдүүлгийн сүүлийн 5 жилийн хяналт шалгалтын байдлыг харуулж байна. Түрүүн бол жил дунджаар 37 мянга одоогийн байдлаар 37,421 албан тушаалтны хөрөнгө орлого мэдүүлэг гаргаж байгаа бол жилд бид нар иргэдийн гомдол болон төлбөрт хяналт шалгалтаар дунджаар нэг 300-аас 500 хөрөнгө орлогын мэдүүлэг шалгасан байгаа. За энийг наривчлсан шалгалтуудынхаа дүнг үзүүлсэн байна бид нар. За хувийн ашиг сонирхлын орчсон мэдүүлгийн хяналтаар дараагийн өсөлтөд үзүүлэхэд хувийн ашиг сонирхлын хяналтын байдлыг үзүүлсэн байна. За мөн бид нар түрүүн хэлсэн өргөдөл гомдол хяналт шалгалтын талаар бид нар үйл ажиллагаа явуулдаг. Энэ авилга ашиг сонирхол нийтийн албанд нийтийн болон хувийн ашиг сонирхлын зөрчлөөс зохицуулах урьдчилан сэргийлэх тухай хууль заасан хүрээнд бид нар өргөдөл гомдлыг хүлээн авч шалгаж байгаа. За энэ хүрээнд 2015, 16, 17 онд шалгасан тоо үзүүлэлтүүдийг үзүүлсэн байна. Жилд дунджаар бид нар бас нэг 290-ээс 370 орчим өргөдөл гомдлыг бас хүлээн авч шалгаж шийдвэрлэж байна. За албан тушаалтны авилгыг ашиг сонирхолтой холбоотой хяналт шалгалт энэ хүрээнд бүтцээр нь үзүүлж байна. Дараагийн слайдыг тарж. Тэ. За энд бол тус хэлтс дээрүүлсэн өргөдөл гомдол хариуцлагатай очсон. За. Өргөдөл гомдол мэдээллийг хэлбэрээр нь ингээ авч үзвэл албаны эрх мэдэл албан тушаалаа оруулсан хэтрүүлсэн талаар 51% буюу 14.7%, албан тушаалын байдлаа өөртөө ашиглан давуу байдал олгосон талаар 54 буюу 15.6%, албан үүргээ гүйцэтгэхдээ ашиг сонирхлын зөрчил гаргаж албан тушаалтанд тавигдах хоригдлын хязгаарлалтыг зөрчсөн талаар бол 69 буюу 19%, ашиг сонирхлын зөрчилтэй хууль бус томилгоо хууль бус үйлдэл гаргасан талаар 133 буюу 38.3%, тус ингээ хувийг эзэлсэн байдлаар үзүүлсэн байна. За энэ нийтийн болон хувийн ашиг сонирхлыг зохицуулах ашиг сонирхлын зөрчлөөс урьдчилан сэргийлэх тухай хууль төрийн албаны хуульд нэмэлт өөрчлөлт оруулсан оруулах төслүүдийг бид нар боловсруулснаар 2017 оны 4-р сарын 13-ны өдөр улсын хурлын чуулганаар батлагдсан. За энэ хуулинд ямар өөрчлөлт орсон юм бэ гэхээр энэ хуулийн 3-р бүлэгт офшор бүсэд банкны данс эзэмших, үл хөдлөх, хөрөнгө өмчлөх, хуулийн этгээр байгууллагатай холбогдсон хоригдлыг шинээр нэмж оруулсан. За энэ хуулийн хэрэгжилттэй холбоотой засгийн газраас офшор бүс гэдгийг тогтоож өгөх ёстой. Одоогийн байдлаар 8 сарын 31-ний байдлаар офшор бүс бүхий улс орнуудыг тодорхойлсон засгийн газрын тогтоосон байна. Одоогоор алавжиж манай дээр ирээгүй байна. Энэний хуулийн хүрээнд бид нэр бэлтгэл ажлыг хангаад яам агентлагуудад энэ зөвлөмж хөрвөл хуулийн хэрэгжилтийг хангах талаар чиглэл үргэлжлэхээр хамгийн сүүлд хийж байгаа ажил хийж байна. Анхаарал тавьсан та бүхэнд баярлалаа. За баярлалаа шууд. Ингээд товч танилцуулгатай холбогдуулаад та бүхэн асуулт тодруулах зүйл байвал асуулт хариултаа болъё.
асуулт хариулт үндсэндээ 30 минутын хугацаанд явуулахаар төлөвлөсөн байгаа. Микрофон чинь тий. За сая танилцуулгахдаа танилцлаа. Тэгээд бид нарт өнөөдөр уулзахаар ирсэн газар хэлцээний дарга нарын 50% ажлаа танилцуулаад 50% угаас сууж амармаа нэг юм танилцуулахгүйгээр өнгөрөөж байна л да. За эндийг бол бидний бас олон нийтийн зөвлөлийн үйл ажиллагааг нэлээд хязгаарлагдмал ойлгож байгаатай холбоотой юм болов уу гэж бодож байна. Түрүүн Доломсрын дарга танилцуулгахдаа олон нийтийн зөвлөл бол зөвхөн соён гэгэрүүлэх үйл ажиллагааны ил хяналт шалгалтыг хийн шүү. За ойлгохтой тэмцэх газрын бусад асуудлыг бол ер нь хянах эрх байхгүй шүү гэсэн маягтай мэдээлэл хийж байна. За тэгээд тэр олон нийтийн дэд зөвлөлүүдийг байгуулахдаа АТГ бүгдийг сонгон шалгаруулж, АТГ бүгдийг томилж, АТГ бүгдийг дөрмийг баталж өгөөд тэгээд цалингийн өгдөг юм байна. Тэгэхээр одоо олон нийтийг төлөөлөх юм уу бид нарт бас их эргэлзээтэй санагдлаа. За гэхдээ миний хувьд бол нэлээд хэдэн асуулт байна. За түрүүн тэр тамгын газрын даргын мэдээлэл танилцуулган дээр гарчуу эсвэл анхны тэр ерөнхий үгэн дээр гарчуу тэр хуучин прокурорын мөрдөн АТГ-д ирсэн тухай танилцуулсан тэр хууль дүрмийг танилцуулах үеэр тэг би энийг сонирхож асуумаар байна л да. Одоо прокурорын мөрдөнгийн хуучин прокурорын мөрдөн гэж байсан одоо яг хууль сахиулах байгууллагууд яг шүүх хуулийн системийн хүмүүсийг одоо ёс зүйн зөрчлөөс урьдчилан сэргийлдэг тэр ажил нь одоо яг хэний мэдэлд байдаг юм бэ? АТГ-гийн ямар хэлтсэн албанд энэ прокурорын мөрдөн ямар нэрээр орсон бэ гэдгийг нэгдүгээр тодруулж асуумаар байна. За хоёрдугаар тэр авилгалын индекс одоо энэ АТГ-г байгуулагдсанаас хойш 10 жилийн турш ер нь өсөж яваа мó буурч яваа мó гэдэг тэр динамик бол бид нарт энэ тараагцсан материал дотор бас харагдсангүй л дээ. Зүгээр яг сүүлийн 2 жилийн динамикийг бол судалгаа шинжилгээнийхэн бол сая өгсөн байна лээ. Тэгээд тэнцэнээс харахад бол 15 онтой 16 оныг харьцуулахад шудраг байдлын үзүүлэлт буурсан, авилгалын индекс олон улсад буурсан, өөрөөр хэлбэл авилгатай тэмцэх газрыг одоо 8.2 тэрбум төгрөгийн урсгал зардлаар санхүүжүүлээд байхад ингээд шудраг байдал нь уруудаад авилгалын индекс нь уруудаад байгаа нь одоо юутай холбоотой байна вэ гэдэг дээр бас авилгатай тэмцэх газрын даргын байр суурийг энэ дээр сонсомоор байна. Ер нь яг юунаас болоод манай монголчууд ийм шудраг биш болоод байгаа юм бэ? За энэ дээр та нэг хариулт өгөхгүй юу? За баярлалаа. Тус дээр ярьж хүн нийлүүлж байгаа нэг ярих уу? Тус ярьж за. Баярлалаа. Тэгэхээр 50% танилцуулаад 50% танилцуулахгүй гэдэг маань хуулийн зохицуулалт. Та нөхдийг томилсон 14-р захирамжийн 2-р заалтан дээр Монгол Улсын ерөнхий хэрэгч тодорхой үүрэг бичгээр та нөхдөд өгсөн байгаа. Өөрөөр хэлэх юм бол олон нийтийн зөвлөл нь хууль ёсыг дээдлж ёс зүйтэй шудраг ажиллахыг даалгаж байна гэсэн юм заалт байна. Тэгэхээр авилгын эсрэг хуулийн 32-ийн 9-ийн 32-ийн 1-ийн 1-3 дээр тодорхой заагаад өгсөн. Олон нийтийн зөвлөл нь авилгатай тэмцэх газрын гүйцэтгэх ажил болон хэрэг үрдэх мөрдөн байцаах ажлаас бусад хуулийн хэрэгжилтэнд хяналт тавина гэж заагаад өгсөн. Тэгэхээр сая танилцуулаагүй маань хоёр цаатал сууж байгаа цэцэг дэлгэр сүх хожиргээд хоёр албаны дарга нь Хашбаатар дарга учраас хэлтсийн дарга нь тавьсаа танилцуулчихж байгаа. Гүйцэтгэх албаны хэлтс бол энэ дээр танилцуулах шаардлага байхгүй. Мөрдөн байцаах алба маань танилцуулах шаардлага байхгүй. За наран туяа бол та нөхдөйг хариуцж ажиллаж байгаа. Ингээд бусад бүрэлдэхүүнүүд бол үндсэндээ танилцуулчлаа гэж ингэж ойлгож болно. Тэгэхээр хуулийнхаа хүрээнд байх учраас бас энийг бодорой. Та нарт бол гарын авлага болгоод одоо ингэж гарахаар нэг 10 жилийн ойгоор бичигдсэн нэг түүхийн ном байгаа. Тэр номыг та нөхдөд бас өгөх юм. Тэгээд тэн дээр бол үндсэндээ ондараалалаараа авилгатай тэмцэх газар 10 жилийн хугацаанд ямар шүү төвшөнтэй явсан сайн муу шалгаж байгаа хэрэг энэ бүгд байгаа. Тэрнээс сайн үзэж танилцах хэрэгтэй. Өмнөх 3 олон нийтийн зөвлөлд ажиллаж ирснийг би бас өөрөө судалж үзсэн. Тэгээ энэ дээр бол бас зарим жишээлээд одоо саяын одоо мөрдөгдөж байгаа хүчин төгөлдөр мөрдөгдөж байгаа ерөнхийлөгчийн 120 дугаар зайлгаар батлагдсан олон нийтийн зөвлөлийн дүрмийг бас дараад нь өөрчилсөн байдаг. Өөрөөр хэлбэл хөрөнгө орлогын мэдүүлэг шалгасан албан тушаалтнаас олон нийтийн зөвлөлийн гишүүн тайлбар авна гэдэг юм уу гэх мэтлэнгийн. Тэгэхээр авилгын эсрэг хуулийн 27 дугаар зүйлийн 27-гийн 1 дээр нэг тодорхой заагаад өгсөн. Олон нийтийг авилгын эсрэг
үйл ажиллагаанд олон нийтийг татан оролцуулах, тэдний дуу хоолойг хүргэх, авилгын нөхцөл байдал гэд таслал тавиад авилгын эсрэг хууль тогтоомжийн хэрэгжилтэнд зөвлөмж өгөх зорилгоор олон нийтийн зөвлөлийг байгуулна гэсэн. Тэгэхээр та нөхдөд уламжлалын дарга түрүүн дутуу хэлнэлээ. Багийн гэр бүл ажилтаа биш. 18 дугаар зүйл дээр тодорхой заагаад өгсөн. Та нөхөд бол одоо тамгын хэлтсийн үйл ажиллагаатай бүрэн танилцсан. Одоо танилцаад танилцаад ажиллах шаардлагатай юмнуудыг бол бид нууж хагаад ах юм байхгүй. Урдсан соёлын гэр бүл ажилтаа танилцаад бид нууж хагаад ах юм байхгүй. Хөрөнгө оруулалтын мэдүүлэгтэй холбогдлоо асуудлуудад танилцаад бид нууж хагаад ах юм байхгүй. Энийг бол нээлттэй өгнө. Нөгөө талаар та нөхөд авилгатай тэмцэх газрыг шалгаад хянаад гэдэг агуулгаасаа илүү авилгатай тэмцэх газар яаж ажиллаж байгаа, авилгатай тэмцэх бодлого Монголд хэр зэрэг хэрэгжиж байгаа, яагаад хэрэгжихгүй байгаа юм бэ гэдгийг судлаад олон нийтэд төр засаг зөв хүрэх ёстой байх гэж бодож байна. Сүүлийн үеүүдийн байдлууд ингээд би бол энэ дээрээ жил 2 сар болж байна. Энэ байдлуудыг хараад ингээд үзэхээр энэ байгууллагад бол үйл ажиллагаууд их өвөрмөц юм билээ. Та нараас надтай тодорхой хугацааны дараа санал нийлэх байх гэж бодож байна л да. 4 жил ажиллах усуд авилга гэдэг юмны цаатал авилга өөрөө хувийн компаниудад төдийлөн байдаггүй. Өнөөдөр одоо хувийн хвшилтэх авилга гэдэг юм яригдж яхад хятад зэрэг орнуудад юу гэж юм хэрэг одоо 10% хөнгөлөлттэй ч гэдэг юм уу манайхаас урамшууллаар аваа гэдэг заар одоо хятад үндсэндээ байхгүй болчих та нар гэж байгаа. Энэ бол хувийн хвшилтэх авилга гэж үзэж байгаа. Манайд ямар юм байна вөхөр хувийн хвшилтийн авилга гэсэн төрийн мөнгө нь тэр гадны орж ирж байгаа хөрөнгө тусламж нь энд л бүх юмаа зориулж байгаа. Эдний цаатлыг бүгдийг улс төрчид хийдэг. Улс төрчид зохион байгуулдаг. Тэгэхээр авилгыг шалгана гэдэг бол үндсэндээ улс төрчдийг шалгана гэсэн үг. Ингээд шалгаад ирэхээр нэг хүнийг дуудаад ингэнгүүт тэрийг дуудчихлаа, энийг дуудчихлаа, тэдний тал дуудлаа, эднийх ингээд нэг хэд хуваалдаад хоорондоо зодтолтоод ингээд сууж байгаа энэ дүр төрхийн ард түмэн бүгд харж байгаа. Энэ Монголын өнөөгийн дүр төрх. Тэгэхээр энэ байгууллага үйл ажиллагаа явуулахад энийг яаж саад болж, яаж эднийг гутаах вэ гэдэг дээр олон нийт хэвлэл мэдээллийн хэрэгсэл хөрөнгө мөнгөөр зэвсгэлцсэн улс төрийн бүлэглэлүүд өнөөдөр чадах хэтгаараа хоорондоо уртсалдаж байгаа. Тэрнийх нь одоо өгөөс зуушин авилгатай тэмцэх газар болж байгаа. Чи бодолд одоо сүүлийн үед явж гин бүр их хурлын гишүүн хүртэл өөр дээр жирэгцсэн байж. Авилгатай тэмцэх газрын дарга нь 6 сая төгрөгийн цалин авдаг юм байна. Багш 600 мянгыг авчин чи болооч гэж. 6 уул нь бол нэг үйлдвэрийн захирал нь 10-20 сая төгрөгийн цалин аваад сууж байхад авилгатай тэмцэх газрын дарга би өнөөдөр 622 мянган төгрөгийн цалинтай байна. Яг би ерөнхийлөгчөөс олгосныг цолтой тэрнийхээ нэмэгдэл удаан жил ажилласан нэмэгдэлгээд нэг хэдэн төгрөг аваад 2 сая гараа явчихдаг. Авилгатай тэмцэх газрын үндсэн ажилтны сая 143 мянган төгрөгийн цалинтай шүү дээ. Миний дэдгээр хажуу суучин сая 540 мянга баха ийм л цалинтай. Тэгэл одоо яавал энэ байгууллагыг харлуулах юм? Яавал энэ байгууллагын гэдэг одоо 172 хүний оронтой байж байна. Та нарт нэг бүгдээ чинь танилцуулна. Та нар одоо эндээс хойш 4 жил ажиллах учраас энэ өрөө танхимууд одоо та нар аль дуртаадаа энэ олон нийтийн төв дээр ороод бүх ажилтаа танилцж болно. Тэгээд энэ авилгын эсрэг тэмцэл гэдэг энэ том механизмыг ийм жоохон араа шүтээр яаж хөдлөх вэ? Хөдлөхгүй байдаг нь аргагүй юм байна шүү гэдэг дүгнэлт нь та надтай санал нэг хүрэх байх гэж бодож байна. Ерөөсөө байгаа бодит байдал ийм. Хууль нь та нарыг хэрэг үртгэл мөрдөн байцаалтанд хяналт тавиад яаж ингэж үг гэвэл бид үгнэ. Өөрөөр хэлэх юм бол та хэдийг шаардлаа гэж хэлээд би хууль зөрчөөд юм танилцуулж болохгүй шүү дээ. Наад 27 биш 32 дээр байж байгаа хэрэг үртгэл мөрдөн байцаалтыг прокурор танилцсана гэдэг. Тэгэл яг тэрнийхэн дагуу л явж байгаа. За авилгын индексийн өсөлт прокурорын мөрдөнг асуусан. Прокурорын мөрдөн байцаах алба бол 14 оны 1 сар татан буугдсан юм билээ. Тэгээд цагдаа зарим нь очсон. За зарим хэрэг нь авилгатай тэмцэх газрын мөрдөн шалгагдж байгаа. Энийхээ дагуу бол үйл ажиллагаа явж байгаа. Сая одоо манай олон нийтийн зөвлөлд нийлээд олон хуульч байгаа манай Ваасан дагаас ихсүүлээд тэгээд өөрсдөө мэдж байгаа бах 7 сарын 1-ээс эхлээд Монголын улсын эрүүгийн хэргийг эрүүгийн хууль, эрүүгийн хэргийн шалгах хууль хоёр батлагдаад шал өөр концепцтэй болоод ингэж явцсан. Энэ үйл ажиллагаа маань урдны явж яснаас өөр арга замаар явж байгаа. 6 сарын 30-ны өдөр улсын ерөнхий прокурор 67 тоо тушаал гаргаж цагдаагийн байгууллагын албаагчийн үйлдсэн хэргийг авилгатай тэмцэх газар, авилгатай тэмцэх газрын албаагчийн үйлдсэн хэргийг цагдаагийн байгууллага гэх мэтлэнгээр ингээд хуваагаад өгсөн. Энийхээ дагуу шалгаж байгаа. Тийм ч учраас хүмүүстэй ийм буруу ойлголт ингэж энэ хөрөлсөхийг тагийн цагнасан асуудлыг одоо яагаад авилгатай тэмцэх газар шалгаад байдаг.
ямар учиртай л гэж. Тэгтэл прокурор өөрөө л тэрийн шалгаад бодвол тагнуулын байгууллага хийж шалгасан юм байлаа. Дараад нь цагдаа руу шилжүүлсэн байдаг. Цагдаагийн байгууллага үргэлжлүүлээ шалгасан чинь өөрсдийнх нь аль багч холбогдоод эхлэнгүүт харьяаллынхаа дагуу 67 дугаар тушаалаар танах гэж хэлээд манайх руу шилжүүлээд өгчих юм л процесс. Тэгэхээр яг эннийхэн дагуу явж байгаа. Тэгэхээр үндсэндээ прокурорын мөрдөн байцаах алба гэдэг бол манад байгаа гэж ингэж ойлгож болно. Цагдаагийн байгууллагатай холбоотой хэсгэн шүү. Тэгэд энэ аль багчийн бүрдэгдэг юмнуудыг ингэж шалгах хэрэгтэй. За авилгын индекс өсөлт бууралтын тухайд бол та нар түрүү асуулаа. Үнэн өнгөрсөн жил 15 пунктээр хүрсэн байгаа. Гэхдээ энийг нэг юм ойлгох хэрэгтэй. Энд дээр нөө Transparency International ирсэн үү? Тэр ирээгүй юу? Тэдний хул нэг орё гэдээсэн. Энэ олон улсад бол одоогор дүгнж байгаа дэлхийн нийтийн авилгын байгууллагуудын нэг хүлээж авдаг юм Transparency International-ийн энэ нэг индексийг бас нэлээд гол болгож үздэг. Тээнийгээр бол 120 эдэд байсан орон маань явсаар байгаад 70-д ороод тэгээс үлдээ биш 72-т ороод тэгээс үлдээ 87 болоод нэг 15 пунктээр хурсан. Яагаад хурсан юм бэ гэхээр Монголд авилга их байна гэж үзэж штэ. Яг бодит байдал дээр үзэх юм бол тэрнээс ч их байгаа гэж хэлнэ. Би энэтэй холбогдолтой ажлыг харж идэг энэ тэмцлийнхэн төрөлсгийн бодлого ард түмний шаардлага хоёрын дунд нэг тийм координатор хийгээ сууж байгаа хүнийхээ тухайд хэлэхэд бол үнэхээр үнэн бараг 87 гэдэг дээшээ үнэлсэн ч гэж хэлж болно. Бүхэл шатанд байна шүү дээ. Энэ төрлийн төшөмдүүдийн дотор байж байгаа энэ хүн суртал гаргаж байгаа эмнэлэг, сургууль, мэрэгжлийн хяналт энэ байхгүй салбар байхгүй. Энэ бүгдтэй бид хатуу тэмцэл явуулж байгаа. Би тэгээд зарим харамсалтай зарим нь би хэлж болохгүй учраас би хэлмээргүй байна. Хэлэх ёстой газар нь хэлэх ёстой нь бас миний үүрэг учраас би үүргээ биелүүлж ингэж хэлж байгаа. Ерөнхий тойм төсөөллийг авилгын нөхцөл байдлыг та нар мэдэх хэрэгтэй гэдэг сая 27-гийн 1 заасныг би хэлсэн бол би та нарт энэ яг энийг толгойлж байгаа хүнийхээ хувьд л өөрөө хэлж байгаа. Энтэй манай байгууллага нэлээдгүй тэмцэх ийм ажлууд төлөвлөөд хийж байгаа нууд байгаа. Тухайн цаг шатантай үр дүнд гарах баг. Энэ 15 пунктээр байр хурсан явдал юу юм бэ гэдээ ингээд үзэхээр үндсэндээ 9 үзүүлэлтээр дүгнэдэг. Жишээлбэл бид нар авилгын одоо эдийн засгийн өршөөлийн хууль гэж баталж гаргаад өнөөх тэр 30 хэдэн их 80 төгрөгнийхөө хөрөнгийг зүгээр өршөөгөөл баахан гаднаас тусламж аваад өнөөхөө баахан баруун солгоогүй хууль дүрмөө зөрчиж чад баахан хуулиуд зөрчиж авчид хараа цацчихад өнөөхөө баахан үйлдвэр юмнууд босгож авангуудаа өнөөхөө өөрөө өршөөгöd ингээд тавьчихж байгаа байхгүй. Энэ чинь өөрөө авилгыг доош уулгаж нэг индекс. Үнэс биш авилгатай тэмцэх газрын үйл ажиллагаа муудаа буурчих асуудал биш. Өршөөлийн хууль гэж гаргачихж байгаа. Өршөөлийн хууль дотроо тэр үнэхээр анхудаа гэмтрэг үйлдсэн барьсан гэдэг улсуудаа өршөөнө гэтэл албан тушаалтнуудаа авч өршөждөг. Эдийн засгийн залилсан банкны хууль тогтоомж зөрчсөн ч гэдэг юм. Гэх мэтлийн үйлдэлүүд авч өршөж байгаа. Ингээд ирэхээр энэ бүгдүүд чинь өөрөө Монголыг хойш татж байгаа. Дахиад дөрвтойхон шиг арга хэмжээ авахгүй эргэжил дахиад хоошоо байхыг ч байггүй. Хоошоо буураад ийм нөхцөл байдал гараад ингэ нэг үл санал нийлэх үү нийлэхгүй юу гэдгийг би тухайн үед бас өөрөө илэрхийлье гэж бодож байна. Яагаад гэвэл энэ одоо бидний төлөвлөлөд явуулж байгаа үйл ажиллагаа маань хэр зэрэг үр дүнд хүрэх нь. Хууль тогтоомжийн хүрээнд зөв өөрчлөлтөд оруулах чадах нь. Тэгээд дараад нь энд явж байгаа тэмцэлд олон нийтийг хэр зэрэг хүчтэй татаж оролцуулах гэж байна. Сая олон нийтийн дэд зүйл гэдэг чинь эмзэглэх юм ерөөсөө биш. Та нарт туслах нь хүмүүс л гэж бодох хэрэгтэй. Энэ чинь яагаад гэвэл одоо эрх бүхий ажилт ингээд түрүүн та нарт танилцуулаа 1500 гаруй хүнийг ингээд нэг 30%, 20%, 40% цалин өгөөд энэ хөрөнгө орлогын мэдүүлгүүд бүглүүлээд аваад байдаг та нар мэдж байгаа бүх байгууллагад байдаг. Энэ чинь тухайн байгууллагынхаа төсөв захирагчийн хараанд байгаа хүн байхгүй. Тэг ийм хүний чи бид манай хүн байна гэж хэлж чадахгүй хөөрхий тэр чинь хүн л болсон хойно нөгөө даргийнхаа өдөөс олигтой хэлж чадахгүй шүү дээ. Тийм учраас бид олон нийтийн дэд зөвлөлийн гишүүн гэдгийг 3 хүнийг туршлагатай, салбартаа олон жил ажилласан, тэгээ мэдлэгтэй одоо ажил хийхгүй байгаа ийм магадгүй өндөр насны дэдгүүд гарсан ч юм уу бусад шалтгаанаар ингээд орохгүй байгаа ч гэдэг юм. Бид ийм ажилгүй хүмүүсийг энэ дээр тавих гэж. Тэгээд Улаанбаатарт нэг 500 мянган төгрөгийн урамшуул, аймагуудад нэг 300 мянган төгрөгийн урамшуулуудыг олгоод жилд нэг 800 сая төгрөг тэр хүмүүст олгох юм лээ. Ингээ ийм хийгээд энийгээ бид нар батлуулаад ингээд явж байгаа. Тэгэхээр одоо тэр олон нийтийн зөвлөлд ач холбогдолгоод бидэнд тэгээд ингэх юм бол ерөөсөө байхгүй шүү. Та нарт энийг их зөв ойлгоорой. Та нарын яг энэ харьяалах танилцуулах хүрээнд чинь бол бид юм харамгүй өгнө. Та нартай бид нэг тал болж, та нарт бид жаргал зовлонгоо ойлгуулж
Энэ ойлгохгүй байгаа. Энэ байгууллага нь хар байгууллага. Үнэхээр л тэгээд нэг хүн ингээд та бодоод үзлээ. Хэнийг нь дуудахгүй байх юм бэ? Нэг компани захирлыг, төрийн өмчт компани захирлыг зүгээр л нэг орон сууцны корпорацийн захирлыг дуудаад авахд тэн дээр ямар олон үйлдэлүүд байна. Хөгжлийн банктай холбогдолтой юмнуудыг өнөөдөр шалгах гал бид үзье. Бид захаас нь хавлаад явуулж шít. Уул аваа шиг болцсон тэр их муха олон учир зүүн олдохгүй байгаа энэ том юм чинь энэ цөөхөн бүрэлдэхүүн ухаж байгаа байхгүй. Манай санхүүгийнхаа эмийг ухдаг, шалгадаг ганцхан хүүхэн байдаг. Манай эдний хэлсэн. Тэгээ тэр хүүхэн хичнээн юм ухах уу? Үнэхээр бидний энэ айл ингээ харахад шүдтэй. Тэр шүд нь ингээд нэг юм эрмэгтэй байжгаад юм хазаа зуугаад үүргээ гүйцэтгэдэг бол манай шүд бол зүгээр юм бөөрийнхий шүдлэг гэж бодох хэрэгтэй та нар. Харахад шүдтэй. Тэгээ энэ өшөө хурц байхын тулд энэ орон тоо нэмэгдэх ёстой. Энэ улс чинь чадварчих ёстой. Тэгээд энийг олон нийт аль шатанда та нар юу хийх ёстой вэ гэхээр та нар бол энэ иргэдийг хурцуулж өгöd ямар мэдээд одоо бид энэ доор 19-60 сэдвээр тэр олон нийтийн зөвлөлийн яамдууд байгаа, дүүргүүд байгаа хүмүүсээ суулгах гэж өдөрт нэг 7 хоног ажиллахыг нэг багийнх нь. Тэгээд тэр хүн суухаараа иргэдээс гомдол мэдээлэл өөрөө 19-69-аас аваад манайд хүлээлгэж өгөх юм. Өвгөнгүүтээ хугацаанд нь буцаж өнөөхөө хариугаа манахаас аваад иргэн нь өөрөө иргэндээ мэдээлж байгаа. Би асуултанд хариултаа авчлаа. Дээр нь тэр иргэдийг ер нь юу урам оруулж, юу урмыг гутаад юм бэ гэдэг бид бүгд мэдж байгаа шүү дээ. Ямар ч утас ажиллуулад, ямар ч 18-60-аас ажиллуулад, ямар ч сайхан төв энд улсын төсвийн мөнгөөр бариад иргэд хамтарч ажиллахгүй шүү дээ. Иргэд чин шударгаар мэдээлэл өгөхт нь тэр мэдээллийн л нэг нотлох хором толгол үнэлцдэг л байхад л иргэд урам орно шүү дээ. Тэгэхээр та мөрдөн байцаах ажиллагааныхаа юмыг яриад идэг. Бид нар уулын сонсох ёсгүй байдаг. Тэгээ таныг тэг яриад хахаар бүрдгийж хэлмээр санагдчихлаа. Тэгэхээр өөрчлөлт хамгаалж чадахгүй бол яаж ард түмэн урам орох юм? Яаж иргэд оролцох юм тийм биз дээ. Та баримттай ярих хэрэгтэй. Хэдүүлээ бол бодож байна. Анхны уулзалт. Тэгээд цаашид их хамтарч ажиллах улсууд надтай биш гэхэд энэ байгууллагатай та нөхөд хамтарч ажиллана. Тийм учраас анхнаас зөв зүйтэй юм ойлголцъё гэж би хэлж байгаа. Ягаад би магадгүй ингээд яриад ах тусам жоохон зарим юм дээр жоохон эмоцтой дуграад байсан байж магадгүй. Үнэхээр бухимддаг учраас тэр. Энэ нийгмийнх нь байгаа байдал нь өөрөө тийм. Энэ тогтолцоо маань ийм. Бид дээрээ суудлаа олохгүй, дороо гүйдлээ олохгүй гэж тийм л байгаа. Тэгэхээр тэр улсуудын чинь ямар ч утас ажилуулад гэж огт утас ажилуулахгүй байснаас ямар нэг юм ажилуулж ил байсан дээр байхгүй. Тийм учраас би сая юм хэлж байгаа. За, олон нийтийн зөвлөлийг шүмгэж байгаа л байна. За, эхлээд хоёроо бодлуулж ажилтны тэмдэг газрын мэрэгжил албан хаагчдын мэрэгжлийн ур чадварууд хязгаарч эргэлзэж байгаагүй, цаашдаа ч эргэлзэхгүй энэ байгууллагын нэр төрийг хамгаалахын төлөө цаашдаа ч тавханд хамтарч ажиллах гэдгийг эхлээд илэрхийлж байна. Гэхдээ бид ард түмний тойл учраас ард түмэн дунд юу яригдаад байна? Ажилтны газрын удирдлагын талаар юу яригдаад байна гэдгийг бид нар хэлж явах үүрэгтэй. Жишээлх юм бол таны талаар ингээд фэйсбүүкээр явж байна. Нөгөө улс төрийн намын даргийнхаа гэрт нь очиж нөгөөдг нь 60 тэрбумд холбогдсон байж магадгүй гэх итгээд байдаг. Энээс чинь болоод иргэдийн дунд итгэл үнэмшил сулардаг. Ард түмэн ягаад бухимдаад байна гэхээр ажилтны тэмцэгчийн хүсэл ард түмэнд байгаа учраас тэр хүмүүс бухимдаад байгаа. Тэр хүмүүс өнөөдөр ямар ч цалин авч байгаа вэ? Та төсвөө голоод байж байгаа. 8.3 тэрбум төгрөг гэдэг бол нэг албан хаагчийг ажилуулахад 50-аас 60 сая төгрөг усаар зарцуулж байна гэсэн үг. Энэ бол Монголын эдийн засгийн нийгмийн байдалтай харьцуулахад бол бас ч боломжийн зардал гаргаж байгаа. Би авч байгаа цалин нь хэлээгүй шүү. Энэ бол нэг ажилтныг ажилуулах урсгал зардлын хэмжээ байна. Тэгэхээр та энэ байдалд юу гэж дүгнэх вэ? Цаашдаа ингээд улс төрчдийн гэрт нь очиод навигтай тэмдэг газрын даргын юм ёс зүйн юм байх юм уу? Нөө нийгэм бухимдаад байгаа 60 тэрбум гэдэг төрийн албыг зарна гэдэг ингээд лангуун дээр тавь зарах гэдэг энэ байдалтай та яг бидэртэй ярьж байгаа шиг энэ өнгөөрөө ярихад яад юм бэ? Тэгвэл ард түмэн таныг дэмжин шүү дээ. Та энэ дээр юу гэж бодож байна? Их хурлын дарга гэдэг Миягомбын инхулд гэдэг хүн бит хоёр нас чадсуу. Тэ би тэр хар залуугаас танил болсон. Зүсээ таниад юм аа мэддэг. Би Төв аймгийн цагдаагийн газрын дарга дэд даргаар 12 жил ажилласан хүн. Тэ. Ингээд бас найз нөхдөд дуурайд би их олон хүнийд очдог. Ерөнхийлөгч хэлбэгд очиж ийсэн. Одоо ерөнхийлөгч байгаа Баттулгын сайд байж яхад нөрөнд нороод уулзч илээсэн. Нөхөр журмаа. Одоо юу гэдэг их хурлын дэд дарга нямдар чинь очиж илээсэн. Энэ хүндээ очиод уулзчих байгаа юм нь хүнийг насаар нь очиод харлуулах юм уу? Дэлгэр бата энийг бас зөв ойлгох хэрэгтэй. Чи өөрөө энэ дарга нарын хэний харж очдгоо мөх саргал юм уучлаарай.
мөнгө чаргалаа. Өөрөө хин нэгнийд очтгүй очно. Энэ ажил хасж байгаагаа чи өөрөө тэрийг зөв хийж гин үү, буруу хийж гин үү гэдэгтэй л холбоотой. Энэ нь өөрөө хуулиар хориглоогүй үйл ажиллагаа. Намайг түрүү чи ерөнхийлөгч өргөн барьсан. Дараад нь их хурл энэ байгаа эрх хурл баталсан. Тэгээ би үйл ажиллагаа явуулдаг. Ашиг сонирхлын зөрчилтэй юу гэдэг юм асуудал яригдвал өөр. Би өчигдөр ашиг сонирхлын зөрчилтэй гэдгээ мэдэгдээд авилгатай тэмцэх газар дээр шалгагдаж байгаа зарим хүний хэрэгтэй танилцах ирэхгүй учраас энийг мэдэгдэж байна гэдэг их хурлын дарагт мэдэгдлээ гаргаад өгсөн. Энэ бол өөр хуулийн өөр асуудал байна. Тийм учраас би тэн дээр очиод золгоод шинжилээр очиод уулзсан бичлэг л тэр архал гэдэг байгаа юм. Хүнийхээ ёсоор очиод уулзж байгаа нь бас нэг сонгогдсноос нь хойш байж байгаа нэг сард очиж байгаа нь тийм шүү дээ. Нэг сарын нэгэнд. Тэгээ баяр хүрэх гээд очиж байгаа л тэр. Тэрийг очиод одоо ингээд очсон. Тэнд очиод ховлдаад за 60 тэрбум ингээ шүү. Одоо нөгөөхөө тгий шүү өнтер гэдэг юм ярьж байгаа бол одоо би энэ албан тушаал өгөхөд бэлэн байна. Өргөлөө бичээд өнтер шууд өгөхөд бэлэн. Ийм Монгол ёсныхоо тухай байгаа юмыг гаргаж ирж ячаа. Тэрүүгээр нь энэ байгууллагыг бүтэн харлуулах гэдэг ингээд сууж болох. Төсөв мөн хангалттай гэж хэлж байна. Хамаагүй та нар хангалттай танилцаад үз. Энийг гой ганган болгоод юм уу энэ тэрэг гэдэгтэй биш. Байгууллагын соёл иргэдэд хүндэтгэл. Миний өрөөнд ч юм уу энэ өөр бусад хаалттай байгаа орчинд очиод манай өөрөө таслааг үзэх юм бол хачин нийгмийн газрууд байгаа. Тийм учраас энэ бол иргэдэд зориулж хийгдэж байгаа түүний үйлчлэгээний л нэг юу гэсэн энэ манай тамгын дарга энийг хариуцж ажилладаг. Би бол тамгын дарга хийж байгаа үйл ажиллагааг зөвөөл гэж ингэж үздэг. За зөвлөлийн гишүүн цоодол. За би ингээд энэ авилгатай тэмцэх байгууллагын хийж гүйцэтгэж байгаа ажлын саяын дарга нарын тавьсан танилцуулсан асуудлууд энэ төр дээр бид дэд зөвлөл гэдгийг зөвөр олон түмэн биднийг бол хамгийн их одоо үндсэндээ Монголын 3 сая иргэн за тэрэн дундаас насанд хүрсэн иргэд нь одоо биднийг хянаа сууж байгаа гэдэг одоо ингэж биднийг давхар хянаж байгаа. Энэ давхар хяналтан дээр чинь ерөнхийлөгч за олон нийтийн энэ зөвлөлийг батлаад одоо энэ 15 хүн гээд биднийг ингээд нааш нь та нартай хамтарч ажил та нарыг одоо энэ үйл ажиллагаагаа үн шударгаар явуулахад чинь бол хамтарч ажиллаж та нарт мөн одоо алдаа тогтгол гарах юм бол тэрийг шударгаар шүүмжилж ажиллаарай гэж ингэж одоо томилсон гэж ойлгож байгаа. Гэтэл та нарын одоо танилцуулсан байдлаар аваад үзэхдээ зэрэг бид бүхэнд цалин урамшуул гэдэг юм өгөх гээд ингээд байгаа болохтой зэрэг чинь нөгөө татвар төлөгчдийн мөнгнөөс эдгээр хувилдаад тэр инг чаргалан тушаа шийдвэр гаргаад ингээд 300 ч гинүү 200 ч гинүү ямар нэгэн хэлбэрээр мөнгө өгдөм байна гэж ингэж ойлголоо. Эдгээр бол нэг багийнхан гэл шууд харлуулдаг гэлээ шүү дээ. Тэгэхээр энийг нэр томьёоны хувьд нь бол би бол үнэхээр эмзэглэж хүлээж авч байна. Тэгэхээр энэ асуудал дээр одоо бас цаашд бол учраа ойлголцож одоо бас нэг нэр томьёо. Үгүй бол энэ ерөнхийлөгчийн томилдог энэ улсуудын тэр олон нийтийн зөвлөл гэдгийг нь одоо өөрчлөх юм уу? Аль эсвэл тэр дэд зөвлөл гэдэг юм чинь дид гэдэг үгний чинь юуг бол иргэд сайн ойлгохгүйгээр тэгж хүлээж аваад энэ нөхдүүд бол нэг багийн гишүүд байна. Эдгээр бүгдөө хамтраад татвар төлөгчдийн одоо тэр 800 сая төгрөгийг хуваахад зохиох гэж байна л гэж ингэж л ойлгож байгаа. Тэгэхээр энэ бол одоо бас аль талдаа бодож үзмээр одоо асуудал байна. Энэ төр гэд одоо харагдж байна. Тэрний орон зүгээр түрүүн оюун гэрэл гишүүнч одоо бас асуусан. За энд одоо бас тэр судалгаа шинжилгээний ажлыг одоо ямар төвшөнд хийгээд ямар төвшөнд одоо юу одоо диаграм гаргаж ирж энд харагдаж байгаа энэ асуудал нь бол бас учир дутагдaltaй байна гэдэг энэ юм. Хамгийн гол нь бид нар олон түмэнд хүртэ ажиллахын тулд судалгаа шинжилгээтэй ийм ажлыг хийх ёстой гэж ингэж үзэж байгаа учраас энэ асуудал дээр бол одоо бас нэлээд одоо төлхөө ажлуудыг танилцуулах байх, за товчхон танилцуулах шиг болсон үндсэн энэ уулзалтын энэ хөтөлбөр дээр бол танилцуулахаар энэ жаргалангийн юу бол орж ирээгүй юм шиг байна лээ. Тэгээд яг хоо энийг бол
бид нар цаашд бол энэ чиглэлээр бол хамтарч ажиллаж асуух, өшөө шаардах, зөвлөх янз бүрийн юмнууд бол гарч ирэх байхаа гэж бодож байна. Баярлалаа. За, цоодлого нэг би ганцхан зодруулаад хэлчихье. Би буруу тайлбарласан юм шиг байна. Саяын тэр урамшуул гэдэг маань олон нийтийн дэд зөвлөл гэдэгт авилгатай тэмцэх олон нийтийн дэд зөвлөл гэж байгаамаа. Тэр зөвлөлийн гишүүн 108 хүнд олгох юм аа. Та нарт олгохгүй. Одоо та нарт олох мөнгө биш. Та нар бол урамшуулгүй ажиллана шүү дээ. Өөрсдөө мэдж байгаа тэрний хаймыг анханасаа сайн судалж байгаа өөрсдөө тэгээд орсон байгаа хуулийн дээр тодорхойгоо. Тийм учраас тэр тийм өчтэй юм шүү. Зөвхөн олон нийтийн дэд зөвлөл гэдэг нэрийг бол бид олон улсын авилгын эсрэг академи, бусад холбогдох Европын хамтын ажиллагааны байгууллага, нүүбийн дэгдэх байгууллагад бид их олон оронтой бас энэ чиглэлээр нөтнөн олон сургалт судалгаа энэ зүйлүүдийг хийж байгаад энэ жишгээр нэрлсэн юм аа. Та нөхөд бол авилгатай тэмцэх газрын дэргэдэх олон нийтийн зөвлөл. Тэр маань авилгатай тэмцэх олон нийтийн дэд зөвлөл юу? Аймаг нийслэл дүүргийн гэмтрэгээс урьдчилан сэргийлэх зөвлөлийн дэргэд ажилдаг ийм зөвлөл. Энэ хоёрын хооронд том ялгаа бий. Судалгаа шинжилгээ бол явтай байгаагаар дээр энэ 3 хүн ажилдгийн энэ 3 маань үндсэн мэрэгжлийн улсууд байгаа. Тэгээд олон талаар судалгаа хийгээд зарим талаар бол зарим орнуудын зарим төрийн бас байгууллага судалгаа шинжилгээний байгууллагуудтай хамтарч ажиллаж авилгын индекс энэ судалгаануудаа бас гаргадаг ийм үйл ажиллагаа байгаа. Тэгэхээр тийм учраас мэдээлэлээр бол та нөхөд сайтаа бид бол одоо ингээд юунаас эхэлж ажиллаж байгаа шүү дээ. 8 сарын 25-наас эхлээд ажиллаж байгаа. Одоо та нөхдийн саналыг авчгаа дахиад өшөө дэлгэрүүлээд арай өөр болгоод мэдээллүүдийг нэлээд нээлттэй өгнө. Та нөхдийн өмнө ажиллаж исэн олон нийтийн зөвлөл нөтөн 9 сарын 3-нд бидэнд зөвлөмж өгсөн ил тод байх чиглэлээр энэ ил тод нийгэмлэгийн цэрэнжууга антрын харуулсан саналаар бид зарим мэдээллүүдийг ил тод тавья гэдгийг хуулийн байгууллага прокурор энэ саналуудаа өгсөн байж байгаа. Ямрын мэдээж болохыг хуулийн хүрээнд мэдээлнэ, мэдээж болохгүйг нь мэдээлэхгүй гэсэн. Тэгэхээр ингэж ойлгож байна та. Одоо маш удаас. Энэ олон нийтийн дэд зөвлөл гэхлээр зэрэг юм байна. Манай олон нийтийн зөвлөл дэд зөвлөл